гараа өвчөд шин. Маш чухал асуудлыг хилцэд дуусч байна л да. Энэ одоо 6 дугаар бүлэгтэй холбоотой байгалийн баялгийн ашиглах хуваарлахтай холбоотой асуудлаар нэг юм бүлэг асуудлууд 7 асуудал хилцээд дуусч байна. Энэ бүлэг бол яа харахгүй ард иргэдийн онцгой анхаарал хандуулж хүсэн хүлээж ямар өөрчлөлт орох нь гэж харж байгаа юм л бүлэг асуудлууд гэж би хувьд ойлгож байна. Тийм учраас нэгтгээд одоо энэ дээр саналаа хэлье гэж бодсон юм. За үндэсний баялагын сан байгуулж байгаа зүйтэй энэ сайн байна. Үндсэн хуулийн дээр энийг хуульчилж өгч байгаа тавэл би санал нэг байгаа. Энэ санхүүгийн системд ажиллах явцад би нэг 4 сан бий болгоход оролцож түүнийг бүрдүүлэх гэж оролдож 3 сан нь дампуурсны одоо гэрч болсон хүн л дээ. Одоо 4 дахь сан ирээдүйн өв сангийн одоо хууль гарч ирээдүйн өв сангийн хууль хэрэгжиж байгаа. За тийм учраас энэ санг бол одоо энэ тусгаж өгөх нь хуульчилж өгөх нь үзүйтэй дэмжиж байна. За зүгээр төсвийн пост гэдэг бол одоо шууд бас ингэ томьёо болох нь бас учир дутагдaltaй гэж бодож байна. Адаглаад бид чинь нөгөө олон төсөвтэй болно. Энэ үл яа харахгүй л одоо ард түмний хяналтанд байх ёстой л санхүүгийн их үүсвэр. Харин бүр одоо төсвийн салшгүй бүрэлдэхүүн хэсэг онцгой статустай ийм бүлэг нь байх ёстой юм аа. Тэрийг юун зарцуулах уу яах уу гэдгийг л одоо тусгай хуулиар заадаг. Ингээд энэ үл төсөвтэйг байн авч явж яадаг ийм л одоо сан байгаасаа гэж бодож байгаа юм. Тэгэхээр хэлбэрээ их зүг болох нь зүг баха гэж бодож байна. За дараагийн нэг асуудал бол энэ одоо стратегийн орд газрын 51-ээс доошгүй хувийг ард иргэдийн мэдэлд байлгана гэдэг заалтыг бол бид одоо зүгээр нэгч биччихээг юм аа. Энэ үл зайлшгүй байх ёстой одоо доод хязгаарыг заасан заалт гэж бид нэр ингэж ойлгож байгаа. Түүнийг одоо 100% өгч болно гэж одоо мушгиж гуйвалж ингэж салаа ойлголт төрүүлээд ах хэрэггүй. Ямар ч байсан доод хязгаарыг бид нэр 51 гэдгээр хязгаарлах ёстой гэж өөр энэ дээр үл итгэлмжлэлтэй байгаа юм. Бид 100%-ийг одоо эзэмших эрхтэй гэсэн мөртөөл оюу толгойхоо 34-ийг нь эзэмшээд 66%-ийг нь хүнд өгдсөн шүү дээ. Эмгэрээ хийцсэн. Яг бодит хэрэг дээр 34 биш 24 хүрэхгүй хувийн Монголын ард түмэнд оногдож болзошгүй байгаа. Ишөө доошо явна. Ер нь бол оюутлагаагаа бид чинь 100% одоо үндсэндээ хяналтаасаа алдаж байгаа болш шүү. Тийм учраас энэ 51% гэдгийг бол зарчмын асуудлаа. Энэ дээр одоо энийг 3 дугаар хэлцүүлгийн үед энийг авч үзэх онцгой юм одоо шаардлага байгаа гэж ойлгож байгаа. Оюутлагын асуудлаар бол бид нэр том сургамж авсан. Ажлын эсгүүд ажилласан. Их хурл дээр бас лобби бүлэгч гэж би. Энэ одоо бүлгийн гишүүд манаас байр суурь санал бодол нэг байгаа. Тэгэхээр одоо байр сууриа энэ дээр үл илэрхийлж бид нилээд одоо ярилцсан гэж бодож байгаа. Ер нь стратегийн орд гэдэг үл энэ онцгой орд юм шттэ. Үндэсний аюулгүй байдалд шууд нөлөөлөх ийм үр дагавартай орд газрыг ийм асуудлыг л бид стратегийн чухал одоо асуудал гэж үздэг. Тийм учраас энэ дээр онцгой анхаарах ёстой. 3 дугаар хэлцүүлэг дээр энийг авч үзэж оруулж ирээрэй гэж протокол дээр онцол заамаар байна. За тэгэхгүй бол одоо энэ асуудал бас их ойлгомжгүй болно. Яг нэг нүгүү ярихад нөхдүүдээ үндсэн хуулийн маань хэлцүүлэг нэг л сонин санагдаад байна шүү. Нөгөө нэгдэл гэдэг нэг л бишээ гэдэг шиг нэг л биш л ойлгогдож эхэллээ дээ. Хамтын шийдвэр гэдэг нэрийн дор бид нэр олон санал нэгдэхгүй асуудал руу шахагдд төрөгдөж эхэлж яах шиг ер нь мэдрэгдээд эхэллээ. Анх өргөн барьсан нөгөө 62-ын саналуудаас маань зарим нь одоо үгүй боллоо. Зөвшөлтсөн хамтрын ойлголцыг гэсэн санаачилгууд огт ярагдахгүй бүгд дэмжигдэхгүй боллоо. Ер нь одоо хаашаа явж яах гэдэг дээрээ бас нэг дүгнэлт хийхгүй бол одоо болохгүй л болсон шиг санагдах юм. Одоо буцаж болдгоо урагшил чаддгүй ийм байдал руу орж байгаа юм биш үсттэй гэсэн болгоомжтой байна. Энийг бас 3 дугаар хэлцүүлгийн явцад бид нэр дахин сайн ярилцах байх гэж бодож байна.